За өглөөний минь Эркэ битүүр анх удаа влог хийж үзэх гэж байна. Хинжээрээ. Тийм. Ингээд битүүр уулзаад сургуулийнхаа гадаа ирсэн байна. Би сургуулийнхаа гадаа ирсэн байна. Одоо жүжигчнийхээ уран чадрын хичээлд орно. Тэгээд хичээл рүү орох уу? Тий дээ. Тас. Хичээл дээр уулзъя. Заасара. За битүүр хичээл дээр ирсэн. Тэгээд одоо багшаа хүлээж байна. Тэр утгагүй тэгээд хичээл дээр юу ордгийг тэгээд чадвал харуулна. За эхний хичээл дуусчлаа. Дараагийн хичээл дээр нэг зөвлөлт орно. Бид хийсэн байрамсаа тэр өдрөнөөс хэд автаад явна. Тэгээд тодорхой стил юу гэсэн байдаг вэ? Саса, регетон, дэнс хоол юм бүгд. Өдөрлөг гээд одоо оюутны сургуулийн оюутны театрт тоолт болж байна. Тэрийг хамт орж үзье. Тэгээд яарад дуусч чадсангүй хорлчлаа. Эй, таарам энэ. Хичээлээ. За, ямар ч гэсэн өнөөдрийн блог юм байлаа. Баярлалаа бидэртээ зогсоод. Одоо анхаа явна. Би хичээл хийж үлдэн. Шалгалт ихтэй. Ихтэй ч гэсэн одоо болно. Тэгээд одоо над руу гэрчлэг хийн. Гон ихтэй. Заа, сада. Заа. Бүгд нь баярлалаа. Үзээрэй. Сав дараарай. Сав дараарай. Vai!